Hello, сайн байцгаана уу? Mesmerism 2 байна. Өнөөдөр битээр сандал дээрх залуус гэдэг шинэ гоё юм хийчихэ. За, өнөөдөр битээр яг бүх амьдралынхаа туршид одоогор үзсэн байгаа шилдэг бүрэн хэмжээний болон шилдэг олон ангид 3 3 анимыг нэрлэнэ. Set! Set! Full Metal Alchemist. Яа. Аа, хоолоосаа. За, зүрхлээ. Би ихдээ чиний Attack on Titan нилээн ихний 2-оор орно гэж бодсон. Attack on Titan 3 гэдэг чинь амар дээгүүр шүү дээ. Эннээс өөр зөндөө олон аним үзсэн юм чи. За, миний бол 3 дугаар хайранд бол Full Metal байлаа. Set! Your name. Your name. Your name. Минийх бол Spirit Away. Наачин. Яа, ойта. 3 дугаар амьдрлаа. 3 дугаар. За. Яа, энэ амьдрц. Энэ дээр би яхаа яг үндэ үнэхээр сайн мэдэхгүй байна. Яах вэ? Би яг хүн гомдох гэдэг. 2 дугаар байранд орсон миний олон таны бол Attack on Titan. За, минийх бол One Piece. Би тэгтээ яг үндэ One Piece-ийг яг хоёрлоо оруулсан даа. Оочлт гож байна. Эчэр оотагаас. One Piece гэдэгт баг нэг ч одоо гол нь ийм бохгүй. One Piece гарсаар байгаа бохгүй. Гэтэ ер нь бол бас нэгээс ялгаагүй хоёр шүү энэ бол. За энэ би сүүлийн үеийн сэтгэл шүү манайхаа. Тэгээд бас бүх цаг үе юм уу? Ер нь сүүлийн үеийн л тийм. Бит хоёрын зүгээр бодол хэлээд бол жинхэнэ бүр амар анимчд байгаа штэ. Би бол бас хүний бодол өөр угаасаа. Тийм. За би өөр угаасаа амар анимч гэж хэлэхгүй. Миний 2 дугаар байранд орсон нэг анги таним болоо. Пүм. Spirit Away. Your name. Хойлох зурж ин. Хойлох зурж ин. Чи your name дэр your name. Your name 2-оор орох зүгээрээ. Яг л ойлгомжтой. Олон ангитай эхлэхүү нэг ангитаар эхэлч. Олон ангитаар эхэллээ. Олон ангитаар. За нэг ангитаар эхэллээ. Нэгдүгээр байранд орсон нэг анги таним. За 3 2 1 Set. Silent Voice. Тийм үү. Минийх гэрэл цохны болш. Наад чи ёо. Наад чи үзэхэр яг үнтэй бүр дотор харалт юм аа. Яг амар ани. Чи тийм болохоор ихнийг бол оруулаа. Гоё ихээсээ илүү амар ани. Амар нөлөө хэцүү болгохдаг хүн. Би яг нэг Your Name-с хоошоогоо яг энэ Shinkai яг нэг иймэртөө ани бод оно. Garden of Words нэг юу штэ. Winter Beach өдрийг үзэн гут нэг юм гоё Япон юмар санагдаад нэг Японд амьдмар санагдаад тийштэй. За, тийм сэтэл төрсэн. Энийг үзэхэд бас надад амар гоё санагдсан. За би бол энэ анимыг үзэж бол анх удаага анимд орсон байт юм аа. За энэ бол би бол энэ анимыг үзснээрээ ер нь болоод ингээ одоо хүртэл баг энүүгээр амьдэрж байгаа хүн байгаамаа. 3 2 1 Яа, Узумаки Наруто. Э чи гас Наруто юу? Наруто. Чи ямар зүйл сонссон? Пост. Тэг би бол угаасаа энэ. Би ягаа Нарутог сонгосон бэ гэхээр би үгүй хамгийн анх яг аним гэдэг зүйл яг Наруто гэхдээ баг багтаа нөө Spirit Away үзчихсэн. Тэр үедээ сайн бас яг аним гэж залах чадаагүй тийм. Яг Нарутог үзээд бол хамгийн анх яг аним гэдэг зүйлийг яг нэг хайрлж ойлгосон болохоор Нарутог сонголоо. Арай тийм сүнслэг тийм. Тэгээ энэ одоогийн нөгөө нэг анимнууд болохоор өмнө зөндөө агуу олон анимнууд байгаа л та одоо нэг ангитай анимнууд олон ангитайцэн зөндөө байгаа. А тэгтээ яг нөгөө сүүлийн үед нэг гасан сүлд үтсэн болоод баг нөгөө одоо арай сэтгэлд ойрхон байгаа ч юм уу тийм байхыг бас үүсэхгүй шүү. Тэгээд бас та нараас өөрсдийнхөө дуртай 3 анимуудаа бүгдийг нэрлэрээ. Сэтгэлд хэсэгт үлдээгээрээ. Яс ээ. За ингээд сандал дээрх залуус сандалхаасаа босгоорууллаа.